借酒吟愁，寄愁难耐。斟酒而独得你酒苏气，得几件事几味愁难记。多了半支三绝的朴树，三界愁等愁寄愁难耐。斟酒而独得你酒苏气，得几件事几味愁难记。多了半支三绝的朴树。Sim chun dam je de ba dan de vi chu dan dem per chu chu duk nul dam duk nul chi chu dan du per chu chu duk nul mit vi de ba dam pa dam mem de per chu chu ni ren cha dan ni dan de vi tan yum tat mit pa la ni per chu chi Kusum kupa chimpu chanca da Vashim mitru chatrim malub Togme nisa dektum malusha Chepa geva nam la jir Chukur chunchu mitvur kurdusut Nyam mida zubur solvandi Taktum genam chanchu chimpur bu Sachi bachu chukshim medatam Riro linji nili jampadi Sanche chandu mikte pulvai Dagun namda jinla chatvar shuk Guru yattam Himbeeren das Bogzinamik sansrikus wes Bogzinamik tund uzusuge Tengerlus yachtsin hil Humbus balan huni hil Alwa turlugtum bukhni hiler Arun suraliig zasugavi Namo gurube namo buddaya Namo dharmaya namo sangaya Hutag daltan gerel sudriin 26 dugar bulig Ülügchüm barst viye ugsnun Язгуурын охин тэнгэрээ, бас бэд садван бусдад туслахын тулд биеэ оголт өгдөг болоо тэр юу вэ? Хэр үгүй, маш дэлгэрсэн, элдв болон янзан эрдмийн гэрэлгийгээ болон тэнгэрийн оронд нэн цазарсан торолтгүй билгүүнээр үзэх хүчээр чандыг дарсан ялж төгснөгцөн бурхан бээр мянган гэлэнгээр хүрээлүүлж панчалаас нутагт цуврын годож нэгэн ой цэцэрлэг залран аваа. Тэр бээр тэнд хөхөрсөн зөөлөн хөхөмдөг зүлэгний дээр элдв янзын сайхан үнэр цэцгээр маш их чимэглэгдсэн нэгэн газрыг болгоосон болоо. Болгоогоод ялж төгснөгцөн бурхан бээр насан гавья данандад зэрлэглөв. Ананда энхүү газар нүцгэлнтэй бөгөөд түүхэн газрын тэмдэг байгаа учир одоо түнжлэн заларсны суудлыг дэвсэхтэн. Тэр бээр ялж төгснөгцний зэрлэгчлэн суудлыг засав. Суудлыг засаад ялж төгснөгцөн бурханд ин химэн алдав. Ямагт хүмүүсийн дээдийг хайрлаж, оршлонгийн хүлээснээс гэтлэгч ялж төгссөн эрхэм дээд багш минь таны суудлыг бэлдв. Залран саатаж хүмүүст зовлонгоос гэтлэгэх эм болох зарлиг захаас дээдийн оршана айлтган сойрхоо. Тэгээд ялж төгснөгцөн суудал дан залраад гэлэнгүүдэд зарлиглав. Гэлэнгүүдэ Та нар бих хатуужилт үлийг үлдсэн бодсод вин цогцыг үсхийг хүсч байна уу? Тийм хэмээн зарлгэлсэн хийгээд ялж төгснөгцөн бурхан тэдгээр гэлэнгүүд ин хэмээн альтгав. Төгс гэгэрсэн арш минь ээ. Их хүмүүний шин болсон төвчээр хийгээд их хичээнгүй. Амьрлангүй номхон дүлгөн оюун дүрдэл баясал химжээшгүй эрдмийн орн болсон цогцыг бид харах цаг болбоос тэр сайн билээ. Чингээд ялж төгснөгцөн бурхан бээр Толондо мянган хигээст хүрдэн хээтэй үлми болон Камала цэцэг дэлбэгэн их мэт зөөлөн мутраараа газрын хөрсөн дээр дарж хатгсан төдийд газар дэлхий зургаан янзаар хөдлөөд эрдэн болон алт мөнгө уурвалсан нэгэн суур гарч ирв. Тэгээд ялж төгснөгцөн бурхан насан худагт төгөлдөр Анандад зэрлэглэв. Ананда энэ суургийг нэхтэн. Насан гавья Ананд бурхан багш энэ зэрлэгийг сонсоод Саврах түүнийг нэхэд алт
цацарсан, эрдэн болон сувдаар бүрхсэн, нэгэн алтан хайрцаг түүний дотор байхыг үзв. Түүнийг үзээд бурхан багшид ийн хэмээн айлтгав. Ялж төгс нүгцэн нэгэн алтан хайрцаг байна. Бурхан багш бэр эрдний долоон хайрцаг бүгдийг нээх түн хэмээн зариглав. Зарилгын дагуу бүгдийн амийг нээхэд цасан цагаан өнгөтэй гүмүүдэд цэцэг мэт нэгэн яс түүний дотор байхыг үзв. Үзээд бурхан багшид ялж төгс нүгцэн хэсэг яс байна хэмээн айлтгав. Бурхан багш бэр ананда их төрөл хийтний цогцсыг авч ирэхтэн хэмээн зэрлэглэв. Насан говья данан тэдгээрээс нүүдийг аваад ялж төгс нүгцэн бурханд өргөхөд бурхан багш ховргуудын өмнө яснуудыг мотортан бариад эдгээр яс нь маш дээд эрдмийн чуулган төгөлдөр оюуны дээд энгүй их төвчээр хичээл шагшаав диян алтрин дээд бөгөөд ухаан төгөлдрүүдэд хойшид үргэлжид бод хутаг түүнд улам хичээл сүсэг оюуны дээдийг өгтөл баясан үлдэх түн хэмээн зайлглав. Тэгээд ялж төгс нүгцэн бурхан бэр гэлэнгүүдэ шагшаавад хийгээд эрдмээр огоот халтсан машид үзэхэд бэрх бурхны орон болсон байд садвагийн цогцос эдгээрт мөргөх түн хэмээн гэлэнгүүдэд зайлглав. Тэгээд гэлэнгүүд алган хавсраад үнэн сүжигт сэтгэлээр тэдгээр яснуудад мөргөв. Тэр цагт насан гавьятананд алгаа хавсраад бурхан багшид ин хэмээн айлтгав. Ялж төгс нүгцэн бурхан. Түүнчлэн заларсан нь бүх ертөнцөөс үлэм жилүү хамаг амтны мөргөлийн орон атал ямар учраас та өөрөө эдгээр ясанд мөргөл үлдв? Бурхан багш анандад ин хэмээн зарлиглав. Ананда эдгээр ясны хүчээр би энэ мэт өтөр түргэн дээр үгүй үнэнхүү төгсөгсөн бодит бэлтдгээгээрч бурхан болсон юм. Ананда эрт үрдийн өнгөрсөн цагт махарата хэмээх нэрт унлаг хүч чадал төгөлдөр торолтгүй хүчээр чандыг дарагч нэгэн хаан байсан. Түүнд эдэр залуу тэнгэр адил гурван хүү байсан бөгөөд маха пранада, маха дева, маха сатва нэртэй байжээ. Хаан зугаацхийн төлд жаргалангийн цэцэрлэгээр аялсан хийгээд залуу хөвгүү жаргалангийн цэцэрлэг түүний үзэглэн шухуурхаж цэцэгнээс цэцгэн дамжин нааш цааш гүйлцээр 12 их цэцэрлэгийн гүн рүү орж явчихжээ. Хаан хүүгүүд энэ бараа болооч нарч хаан хүүгүүдийг дуудан нааш цааш хаах сахин хамгаалахын тулд баясгалангийн цэцэрлэгийн 12 их шугуйн гүнд оржээ. Тэгээд маха пранада хоёр дүүдээ миний сэтгэл айдас төрж байна. Бидний гараатан алхаар энд ирж магадгүй. Одоо буцхтун гэж өгүүлв. Маха дева бэр өгүүлв. Надад айх нь үгүй боловч энхэр хайртай хүнээсээ хагцах совин төрж байна. Маха сатва өгүүлв. Бурхан бэр сайшаасан аглаг цэцэрлэг энд би айх үгүй зовлонч үгүй байна. Маш их хэргийг олох байх хэмээн миний сэтгэлд маш их баясгалан төрж байна. Иймхүү гүлэлтэд эдэрч залуу тэдгээр хаан хүүгүүд 12 цэцэрлэг тэдгээр энэ дотор одоо гэтэл зулцглаад 6 юм уу 7 хоногос хэтрээгүй өлөгчөн эмбар 5 зулцгаар хүрээлүүлээд үлсэж ундаас нь туйлдж би энэ маш их дараацсан тэр мэт нэгийг үзвэ. Түүнийг үзээд маха пранада бэр аяа эмшигтэй нэмтэн төрөө 6 юм уу 7 хоногос хэтрээгүй боловч хоол олдохгүй бол аль эсвэл өөрийн зулцгаа идэх аль эсвэл өлсөөр үхэх болон доо хэмээн өгүүлв. Маха сатва бэр аимшигт энэ амтны хоол нь юу вэ? Маха пранада бэр энд шинэ мах нойтон цус байвас тэр нь бар хар гөрөөс баавга өтөг арслан нарын хоол мөн болоо хэмээн хэлв. Маха дева бэр энэ аимшигт амтан үлсэж цангаж туйлдсан тул амьдрах хугацаа өчүүхэн төдийнэг үлдсэн байна. Маш их үлдэж ядарсан энэ амтан энэ шугуйд эдээ ундаа хийж чадахгүй учир хайж чадахгүй учир үүний ямыг аврахын тулд хин нэгэн өөрийн бие бүрнээ өгөх болтугай хэмээв. Маха пранада өгүүлв. Аяа өөрийн биеийг огоот өгөхөд бэрх болоо. Маха сатва бэр өгүүлв. Бид митийн ам биендээ илтэд тачаадаг өчүүхэн оюутнуудад энэ ёсыг үлдэхэд бэрх үзээ. Биднээс өөр огоот бие өгөхөд орогчд бусдад туслахыг хичээгч дээд төр хитэн нар үлдэхэд бэрх бус болоо. Эндрэл нэг үслээс гарсан хутагт бодсад ванар энэ газар болон тэнгэрийн оронд би ийг олно хэмээн
Бусдын амнасны төлөөх зөхөлтөн баясах сэтгэлээр буцалт үгүйгээр энд олон янзаар нэрсэн буй. Тэгээд залуу хан хүү тэр машид гунигэлж эмбарс түүнийг нүдээ савчилгүй холоос гарсаар удав. Тэр үед Махасатва ин химэн бодов. Одоо би энэ хүү биеийг огоот өргөх цаг нь болжээ. Тэр юуны тулд бай химэвээс эвдэрч сарних жамтай, эцэстэй хахцах, эцэстэй муудах, идээ бэрт, энэ хүү биеийг идээ үнд ор дэвсгэр унаа унш зэрэг их зөвстэй зүйлээр үн удаан сагсан ч урд үгүй гих өөрийн жамтай тул ойрхохгүй гэвч арга үгүй юм. Үгүй мөн бас бүгд ариун бус болох учраас тийм амьдрах нь утга үгүй. Тиймээс би үүнийг илүү сайн үйлэнд учруулж үлдээе. Тэгж чадвас энэ бие минь намайг төрөх хийгээд үххийн далайгаас гэтлэх их зав мэт болно. Үр жимсгүй усны хөөс мэт олон хорхоогоор дүүрсэн эцтэй өрөгдөн одох үр адлийн олон зовлон төгөлдөр өтгөн шингэнээр дүүрсэн үнийг өгөөд аслан үгүй урвалт үгүй гутамшиг үгүй хэр үгүй даян тэргүүтэн эрдмээр гүйцэд дүүрсэн номын лагшин болгож олон эрдмээр баялаг тоосноос хагдсан түүнийг олон тоо үлдээ. Тэр дээр их нэг үлсэнгийн утга төгөлдөр сэтгэлээр өөрийгөө тэр мэт сургаад та хоёр ажин сойрох би өөрийн нэгэн үлийн тулд 12 их цэцэрлэгийн дотор орхолаа гэд тэр хоёрыг явуулжээ. Тэгээд залуу хан хүү Махасатва тэрээр ойгоос гидрэг буцаж барин дэргэд очиод мод нэм учирт хувцсан өлгөөд ин ерөөл тавив. Би амтан туслахын тулд адилгүй байдгийн амгалан голохыг хүсээд бусдын үг хөтбөрхтэй биеийг уруултгүй оюун нэгүүлсэнгүй сэтгэлээр үгүй. Би Бадсадва нарын хүсдэг гэм үгүй бодийг үн удалгүй олох болтугай. Би машид аймшигтай уршлангийн далаагаас 3 ертөнцийг гэтлгэж үлдээ. Тэгээд Махасатва бэр эмбарын өмнө хэвтэхэд тэр асрал төгөлдөр Бадсадвад хорлол юугчээс үлдэв. Бадсадва бэр аяа энэмтэн ядарч зүдэрсэн тул эдэж чадахгүй байна хэмээгээд нэг үлсэнгүй сэтгэлээр хутга мэсийг хайхад хаанаас ч мэс олцсонгүй. Гэрэлт модны 100 жил болсон хатуу мөчр нэгийг аваад өөрийн хоолойг таслаж эмбарын өмнө хэвтжээ. Бадсадва хэвтсэн даруйд нуурын дүнд хөөх завийг салхи туух мэт. Тэр хүү цагт газар дэлхий 6 янзаар хөдлөв. Нарч гисэн хертсэн мэт их гэрлэн үзэглэнгүй болов. Тэнгэрийн өнөрт үрмэг холилдсан цэцгийн хурч буув. Нэгэн тэнгэр машид гайхан бишсэн сэтгэлээр Бадсадваг ийн хүү магтав. Сайн оюунд та энд ямар мэд нэг үүсэнгүйгээр хамаг амтныг энерч хүний эрхэт машид байсан гуйгаар ямар мэд лагшингаа огоо төгснөөр төрөл болон үххийн утгаас хагцаж амьрлангүй ушхийн дээд болсон амьрлангүй болж ариун табер энд төвгүй үн өдөлгүй бодийг олно. Тэгээд эмбар тэрбэр Бадсадвагийн бинес цус асгархийг үзээд агшин түдийд мах цусий гэдэж яс түдий нэгийг үлдээжээ. Тэр үед Маха Пранада тийхүү газар хөдлөхийг мэдээд Маха Девада ин химэн өгүүлв. Ямар бит 10 зүгийн далайн чөндийг хүртэл энэ газар машид хөдөлж нарны гэрлэн үгүй болов. Цэцгийн хур буух хийгээд миний сэтгэлч хэмэрч буй тул өнөөдөр миний дүү өөрийн биеийг өгсөн биш байгаа. Махадева өгүүлв. Тэр ямар мэт нэг үлсэнгүй үгийг өгүүлсэн ба үлсэд цангасан олон зовлон гоор нэрвэгдсэн машид дөрөөтөж өөрийн үрзулцгаач идэхэд шахамдсан нэг түүнийг хараад би ч сэжиг төрсөн. Тэгээд хоёр ханхүү машид айдас төрж нүдэн нулимсаар дүрч тэр замаараа эргэн буцаж эм барын өмнө хүрэхэд бүх хувцаа гэрэлт модны мөчөрт үлгэж хамаг ясан таран бутарч халуун цусны шараатай холилдож сэвлэг усн зүг урт хийснийг үзв. Түүнийг үзээд муужирч бутарсан ясны дээр тэрийн унаад хэсэг хугацааны дараа ухаан орж босоод хоёр гараа өргөн харуулсал гаслангийн дүүг гаргав. Эви хөөрхөн дүү минэ, энхри хүүгээлбэр хайрлах хаан эцэг хатан ээждээ юу гэж хэлэх вэ бид? Өдгөө цэцэг адил сурмуст өрмөн хаан байна гэж ээж мэн лавтаа сунда аяа бид хоёрын л газар та үхвээ сайн биз яаж амд явах вэ?
махасат ва чи үгүй болохоор эцэг их минь яаж биднийг хайрлах вэ? Тэгээд хоёр хан хүү нэгүүлсэнгүй сэтгэлээр олон удаа уйлн дуулахад залуу хан хүүдийн бараа болоочнорч тэдний гэрх хийгээд зүг зөвхөс бүгдэд хайж нэг нэгийг үзээд залуусаа яасан бэ? Хүүгүүд минь яасан бэ хэмээн асуув. Тэр цагт гатан хан орондоо нойрсох зүудэндээ хайртай хүүгээсээ хавцхыг зүудлөв. Хоёр хөхөн тасрах шүд унах хөхөний хөөрдөм гурван ангаахай олсонч негийг харцаг авлаа хэмээн зүудлжээ. Тэгээд хатан бээр газар хөдлөхөд сэтгэл түгшиж тэр даруйдаа сэрж бодол болов. Амтны суур далайн хувцт энэ бүхэн яагаад маш их хөдлөв? Нарны гэрэл үгүй болсноор миний сэтгэлд гаслан болов. Миний бие метрч нүдний зөвхт татаж өөрийн хөх тасрав хэмээн зүудлөв. Миний хүүгүүд ойд цэцэрлэгэнд тоглож наадхаар явсан сайн байгаа болов уу? Төвний шивгчинч сэтгэл түгшин ирээд хатан дайлтгав. Их хатан минь ээ, хүүгүүдийн бараа болоочнор хүүгүүдийг хайж байна. Дээд салга боллоо хэмээж байна гэхэд түүнийг сонссон даруйдаа хатан зүрх чичирч нүүр нүдэн нулимсаар дүүрээд хааны дэргэд очоод өгөлөө. Тэнгэр дээдсээ, миний хайртай хүү осолдов хэмээн сонслоо гэхэд хаанч сэтгэл түгшин маш их сандарч аяа би хайртай хүүгээсээ хахцгүй хэмээн өгөлөө. Тэгээд хаан хатнаа тайвшруулахын тулд одоо хүүгүүдээ ирж болохоор шамд сугаа, хатан минь гасалж буй үлдэгтэн хэмээв. Хүүгүүдийг олохоор олон хүмүүс хэсэг болоод хайсанд үн өдөлгүй хаан хоёр хүүг алсаас эрхийг үзв. Үзээдийн өгүүлв. Хүүгүүд минь эрвч бүрэн биш байна. Аяа хүүгээсээ хахцв хэмээн шанлан зовв. Аяа өрөөсөө хахцна гэдэг ямар их цоглон бэ? Хүмүүс хүүтэй болоод хичнээн их баярладаг үлээ. Хүүгээ алдсан хүүснэн жаргадаг юм уу? Амд авч яваан жаргадаг юм уу? Хатан машид харуулсан гасалж ингэн тэмээ буйлах мэд энэлсэн их дүүг халаав. Тэр мэд гурван хүмүн бараа болоочдын хамт цэцгээр дүүрсэн ойшуг энэ дотор зугаалсан ч миний хри баг хүү тэр мэн эргэн үлэрүү. Миний зүрх лугаад л баг хүү тэр мэн хайчв. Ингээд хоёр хүү гэрхэд хаан аван хүүгүүдээс баг хүү хайчв хэмээн асуув. Тэд харуулсан гасалж нүдэн нулимсаар дүүрч тагнай уруу лам шүд нь хатаад юу ч хэлж чадсангүй. Хатан өгүүлв. Миний хайрт баг хүү минь хайчв. Миний энэ зүрх хагарах болох нэ. Би минь тэсшгүй маш их зовж байна. Миний ухаан балартхан төргөн өгүүлээч. Хоёр хүү бээр ямар бит болсон явдлыг нэг бүрчлэн өгүүлв. Төвнийг сонссон даруйдаа хаан хатан хоёр муужин унаж ухаан сэргээд хайр инэрлийн дуугаар уйлан тэр зүгт явв. Хаан хатан хоёр мах цус шөрмсгүй тэдгээр яснууд хийгээд ийш тийш хийсэн үснүүдийг үзээд салхин дунсан мод мэт өнөв. Ноёд төшмөд бараа болоочнор тэр мэт болохыг үзээд ус ба малая уулын зандангийн төрхлөгээр хаан хатан хоёрын биеийг сэрүүцүүлсэн үйлдсэнд нилээд үзсний дараа хаан босон энэрэл харуслаар ин хэмээн зүрхрв. Аяа хайрт хүү сэтгэлдин хий үзэхэд байсгаланд үхлийн эзний эрхэнд юуны тул төргөн одов. Үхлийн эзэн яагаад надад төрүүлж ирсэнгүй вэ? Надад зовлон үүнээс илүү гарсэнгүй. Хатанч сэргэн босоод үсээ зулгааж хоёр гараараа өвчүүг эндэлдээд загас талд үсчих мэт газар дээр өнхөрч туглаа алдсан махэ өхөр ботхоо алдсан инг мэт нэг үүсэнгүй дуугаар ин өглөн уйлов. Аяа хайртай хий цэцэгхэн хүүг минь хин ингэж газраар нэг тасдаж тарав. Сэтгэл зохистой нүдэнд дулаан сар адалт царайт миний хүүг миний дайсан хин өнөөдөр энэ газарт үгүй хийв. Аяа энэ газарт хайртай хүүгээ алагдсныг үзээд энэ би юуны тул өнөөдөр өвдөхгүй байна. Зовлон энэ мэтийг үзэхнээч үл хагарах миний зүрх төмөр мөн юм болов уу? Өнөөдөр зүүдэнд минь хөхийг л дээр тастаж шүдэн нунснаар өнөөдөр миний хүү төргөн өсөлдөв. Би хөхөөний гурван ангаахай олсны негийг харцсах шүүрсэн мэт миний гурван хүүгийн негийг өнөөдөр үхлийн эзэн авчээ. Аяа нүгэлтэй зүүд түүний өр бүтсэн нь энэ мөн байна. Хаан хатан хоёр нэг үсэл гашуудлаар олон тавглаж хамаг чимэг зүйлтэн тайлаад олон нүхтийн хамт хүүгийн ясан таглийг үлдээд
Залуу хан хүүгийн ясыг энэ газар тавьсан юм. Ананда тэр цагийн тэр үед хан хүү махаа сатва химээгч болсон түүнийг өөр нэгэн мөн химээн чи бүү санаарай. Учир нь би өөрөө тэр цагийн тэр үед хан хүү махаа сатва байсан юм. Ананда хүсэл тачаал өөр хилэн мөнхгийн харанхуйгаас бүрэн гэтлээгүй тэр цагтч там тэргүүтэй амтны зовлонгоос би амтан бүгдэд тусыг хүргээд гин бүхнээс хагцаж үнэнхүү төгсөгсөн бурхан болсныг одоо өгүүлэх хэрэг юу байна? Тэр мэт амтан нэг бүрчлэнгийн тулдч амтны тамд галвын туршрахыг хичээсэн хийгээд төрлөختнийг хүртнээс нэн гэтлэгсэн юм. Амтны төлөө маш их үйлдэхэд бэрхтээ элдв янзын олон үйлээр хамаг амтнд тусыг хүргэсэн. Тэгээд ялж төгс нөгцөн бурхан тэр цагт эдгээр шүлгийг зарилгалсан юм. Дээд бадууныг огоот ирж олон галавт би биеч өгсөн ямар мэт хан хийгээд хан хүү болж тэр болгонд би бисийг огоот өгсөн. Урдийн төрөл бүхнээ даган санахад Махарата химээх хаан гарсан. Түүнд их өглөгч нэгэн хүү Махасатва химээгч дээдэс байсан. Түүнд эрмгийн хоёр ах байсан Махапранада болон Махадева химээх нэртэй садан нөхдүүд ойд үнд одож тэдгээр үлсэн эм барыг үзсэн. Түүнд дээд төрлөختн түүнд нэг үсэнгүй сэтгэл төрж энэ хүү эм бар үлсэд цангахад нэрвэгдснээр өөрийн зулцэг тэдгээрийг идэх аюул ирэн тиймээс би одоо биеийн үгэй. Махарата гин хүү Махасатва үлсэн барыг үзээд их зулцэг нарыг гэтлгэж үлдхийн тулд их нэг үлсэнгүй сэтгэлээр уулын хавцлаас үсэрсэн хийгээд газар уул бүгд хөдөлж шууд энэ чуулган нэн олон үзэгдэж гөрөөсийн чуулган айн сандарч энэ ертөнциг харанхуй нөмөрхөд түүний ах Пранада хийгээд түүнчлэн мөн Махадева тэр хоёр их шугуй тэнд хаваас Махасатвагис олоод маш драсслангаар сэтгэл нь шаналж мансуурч ой дотор нааш цааш гүйж багдуу түүнийг огоот ирэн бархирн ой дундуур хэрвч Махапранада болон Махадева ахдуу тэдгээр хан хүүгүүд төйлдэж ядарсан эм барын өөр тэнд ортон очиж гартал эм бар болон түүний зулцага үлсөглөн тэдний хошуундах цус хувхаарсан яс үс гэзгэн хаан сайгүй бутарсныг үзв. Түүний цусны хэсэх нь тусал тэрхүү газарчин гэсэн байв. Улсын хааны хоёр том хүү улаарсан цус түүнийг үзээд гинт болмогдон тэрхүү газарт гэдрэг хармуужин өнөв. Хамаг биенд нь шороон алдаж хамгийг мартан сэтгэл нь мансуурав. Эрхэмсэг тэдгээр ин бараа боловч нарч ихэд харамсан уйлан гашуудав. Тэдгээр усыг маш цацлан тэнгэр харан уйлан сув. Тэднийг муужин үнхэн үед тэнгэрлэг дээд хатан их олон эмс шивгчнэр хүрээлүүлэн ордны дотор амран байтал чинсэн хоёр хөхний үзүүрээс цус зүү холилдон гоожж хамаг бие үе мөч хөхн урт зүүгээр хатгах мэд өвдөж сэтгэл нь маш алгаслан гар дүүрч хагцал харуслын суманд оногдож эзэн хааны дэргэд очоод энлэн харуусан маш төгшөж энэрлийн дуугаар ихэд үйлэн Махарата хаандын өгөөлөв. Эрхэт хүний хаан намайг сонс, энэ би минь шаналлаар түлэгдэв. Миний хоёр хөхний үзүүрээс муу цус сүү мэд гоожж зүүгээр хатгсан мэд бүх бие өвдөж зүрх минь ч бас хагарах шахав. Хайртай хан хүүгүүд минь хойшд үл үзэгдэх муу яргаруу алаг үрсийг минь ирж хайгаач асарч нэг үлсэн амуршөөгөөж өнөөдөр бас миний зүүдэнд өхөөрдөм хөхөөний гурван ангаахай олсон миний хөхөөдийн дотроос онцгой хөөрхөн нэгэн байсан. Хөөрхөн түүний өхлийн эзэн харцах шувуу шүүрэн одсон гайтай энэ хүү зүүд надад гаслан харуслыг сэтгэл тавьчруу. Төгшсөн сэтгэл минь маш дэнэлж тун удалгүй би үхэх болов. Инхри хүүгүүд эмнэрж олон энэрэн нэг үсэж ами минь авраач. Тийм хүү гүйлэхэд их хатан тэр газарт нүүжрэн өнөв. Дөрдлийн эхтэн энэ дөрөтэж сэтгэл нь хоосорж санамсаргүй болов. Хатны бараа болоо шивгчэн бүгд харуулсан өрөвдөж маш дөөлөв. Тэнгэрлэг хатан ухаан алдаж тэр газарт унахыг үзээд
Тэр даруй эзэн хаан хүүгээсээ хахцхийн гаслан дарагдав. Төшмөл болон бараулаачнаар төргөн хүүгүүдийг хайхаар одов. Бүх хотын ард иргэд бүгд тус тусын гэрээс гарч уйлын нүднээсээ нулимс цувуулж маха сатваг хаа сайгүй хайв. Амьд юм уу аль эсвэл үхсэн? Маха сатва тэр хаан одов. Бид өнөөдөр үдсэн билүү? Сэтгэл зохистой амьтан нэг өнөөдөр яруу бусыг сонсголов. Үн удам барагдашгүй гаслан гар өгшөв. Дүү үл хүрх хийгээд хязгаарлашгүй хүчтэй дуугаар хашгиран хайв. Махарата хаан их гаслан гар гашуудан үйлж инхрийн хатан газар унсныг өөрөө усаар цацан зурчиж хэдий сэргэн босох болох төдий хүртэл усыг цацав. Миний хөөгөн үхсэн юм уу амьд юм уу хэмээн мятарсан сэтгэлээр сууж үлдв. Эзэн хаа Махарата эрхэм хатандын хөөгөлөв. Төшмөд болон бараулаач нарч тэдний хайхаар гадагшодож чи машид сэтгэлэн хямруулж үргэлжид гаслан бүү зов. Тэр мэт Махарата хаан тийм хүү хатныг аргадан тайшруулаад хааны ордон хашнаас гарч харуулсал дарагдан үйлэн үйлсаар төшмөд энэ чуулганаар гоот хүрээлэгдэн түгшин сандарч биеийн дөрөлтөв. Олон зүүн амьтад ч бас үйлэн харуулсан тэднийг дагалдав. Хаан хүүдийг эрхийн тулд хот болгосаас холдон гарч хаан гарч явахыг үзээд хааны хойноос бүгд дагав. Махарата хаан тэр их отоос гарсан даруйдаа хайртай хүүгээ харахын тулд хурц нүдээр зүг бүг харав. Толгойгоо бүтээж ядарч сүйлдсэн тоос бүх биеийг нь хувцс мэт бүрхсэн нүүрн нулимсаар дүрч үйлэн хайлсан нэгэн хүн эрхийг үзээд Махаратагийн зүрх сэтгэлд ихэд барагдтышгүй төгшүүр төрж нүүр нүдэнд нь нулимс сурж гараа өргөөд үйлэн сув. Тэгээд түүний нэгэн төшмөл тэр холоос түргэн яран ирж их эзэн хүмүүний хаан Махаратад ийн хэмээн альтгав. Тааллаа хямруулан бүү зохиогдсон эзэг минь таны хөөгөө сэтгэл зохистой байна. Үн өдөлгүй таны энэ оронд өөрсдөө эрхийг таа болгоо. Хаан түр нэг цааш явхад хоёрдогч их төшмөл ирв. Хамаг ховтс нь хэр тоосулсан тэр хаандаа үйлэн ийн альтгав. Эзэн хаа минь ээ, таны хоёр хүү энлэн машид гашуудаж байна. Эзэн таны нэг хүү алга маха сатва мөнх усийг үзүүлв. Эм бар зулцглаад өнөдаагүйч өөрийн зулцгнуудаа идхийг хүсхийг үзээд тэдгээр залуу их хүмүүн тэр тэсшгүй их нэг үүсэнгүй сэтгэл төрөөд арилсан бодод юруулыг ихэд тавиад амтан бүгдийг би гэтлгэж үлдээ. Асар гүнзгий агуу их бодод асар удалгүй би хурч үлдээ. Их хүн тэр хадан хавцал руу харааж улсын эм бар түүнийг босгоход агшин төдийд бинт нь мах үгүй болж эн тэн хідэн яс үлджээ. Машид аимшигтай үг түүнийг сонсоод Махарата хаа муужраад газар туна сэтгэл нь хоосон болж гаслангийн гал машид барагдашгүй бадруу. Хамаг нөхөд төшмдээр төшмдүүд халагласан үгээр гаруулсан гашуудаж эзэн тэдгээрийгч усаар сэрүүлсүүлэн гараа өргөн машид өлөв. Гурав дахь төшмөл хаанд өгүүлсэн нь би өнөөдөр хоёр залуу хүүг их ой тэнд машид муужирч газар түнэр сэтгэл нь хоосорсныг үзв. Ухаан сэргээд босхийг хүртэл усаар бид нар машид сүрчиж дөрвөн зүг бүхнээс бадархийг үзсэн. Агшин төдий сэргээд ахин газар тунсан асар хөөрхийлэлтэйгээр машид үйлэн дүүлсэн. Үргэлжид гараа өргөн суугаад дүү түүнийхээ сайшаалыг машид өгүүлсэн. Хаан тэнд машид сэтгэл хямарч үүгээ сайн хавцснаар сэтгэлэн зовлонд дарагдав. Харуулсан машид энэлж үглэн дуулав. Хаан тэр нь ийн хэмээн огоот сэтгэв. Хайртай хүү сэтгэл зөхстой нэг нь хамаг амтны тулд мөнх усыг үзүүлв. Миний хоёр хүү тэд ч гаслангийн галаараа минь алдах вэ дээ. Тиймээс би түргэн тэнд очиод үзхүй баясгаланд хүүгүүдээ харж үлдээ. Хурдан унагаар хааны ордны хааны хашид түргэн хөтөлж үлдээ. Тэдгээрийг төрүүлсэн эхийн зүрх тэсшгүй гаслангаар хагарах шахаж байгаа. Хоёр хүүгээ үзээд амралхыг олох болоод амь наснаас хагацхгүй болох үзээ. Хаан төшмөлийн чуулганаар хүрээлэгдээд их цааны гунаад хүүгүүдээ харахаар дуу.
Хоёр хүн хөөх хийлэлтэйгээр маш дүүлэн дүүгийнхээ нэрийг дуудан замаар эрхийг үзв. Эзэн хаан тэр хоёрыг хөтлөөд маш дүүлэн гэртээ очоод тэрбээр зориглон түргэн яран их хатанд өөрийн хүүгүүдийг үзүүлв. Түүнчлэн заларсан шагжаа мөний би тэр цагийн махарата хааны махасатва хүү болж алим бэрим барийг амирлуулан үлдсэн юм. Эрх дээд хаан шудаадана тэр нь махарата хэмээгч хаан байсан хатнанч дээд хатан маяа байсан юм. Маха пранадан майтар байсан юм. Маха дэва нэр тэр хан хүүн эн цагийн манжуши мөн эмбарсан маха пражати энхри зулцгнууд нь таван гэлэн юм аа. Махарата хам болон хатан ихэд гашуудан хамаг чимгэн тайлж олон нүхтийн хамт хүүгийн ясыг тахин үлдээд махасатва түүний яс сэдгэрийг энхүү газар тавьсан бөгөөд долон ихэрдний суваргууныг босгосон юм аа. Махасатва тэр эмбаранд бие өгөөд бие огоот өгсний буян түүгээр ирээдүй хойчийн цагт тоонуус маш их хэтэрсэн олон галавт хамаг амтанд бурхны зохиолыг үзүүлэн химээн юруулыг тэнхүү тавьсан. Сургаал үнийг намлахад тэнгэр хүмүүн зэрэг тоошгүй химжээшгүй олон амтад дээр үгүй нүхүү төгсөгсөн бодод сэтгэлийг үсгөв. Суврал үнийг энд үзүүлсний өгн энэ мөн шалтгаан нь энэ мөн болоо. Тэрхүү суврганч бурхны эздэд ин хүчээр тэрхүү газрын дотор оршин байгаа. Хутаг далтан гэрэл буюу Судрийн аймгийн дээд эрхэт хаан химээх их хүлгэн судраас эм баранд бие огоот өгсөн нь химээх 26 дугаар бүлэг болоо. 27 дугаар бүлэг Бодсадва бүгдээр магтсан нь тэгээд тэдгээр олон бөмөн Бодсадва нар түүнчлэн заларсан Суварна Ратна Каракчаракута хаан буй тэнд хүрч очоод ялж төгс нөгцөн түүнчлэн заларсан Суварна Ратна Каракчаракутагийн үлмид оройгоор мөргөөд нэгэн зүгт сув. Нэгэн зүгт сунгута тэдгээр олон 100,000 Бодсадва нар алгаан хавсран залбирч түүнчлэн заларсан Суварна Ратна Каракчаракута түнд шүлэг эдгээрээр магтаал өргөв. Авралт бурхны лагшин шижралт мэд ариун тунгалаг биен тунмал алтан өнгөтэй алтан уул мэт сүрдэн бахтам лагшин алтан шаргал өнгөтэй чадагч цагаан лянха аливаа сайн бэлгээр лагшин эн чимглэгдсэн элдв сайн айргаар би лагшин хээллэгдсэн нарны гэрэл мэт үдсэглэн нэн бадарсан нэн амарлангүй хэргүй сүмбр уул мэт эсрэнгийн дуу болон яруу эсрэнгийн өгшөг арслангийн архра болон дуурсах дууны лууны хөг гайхамшиг жаран эрдэмт нисванас үгүй зэрлэг гоёмсог тогос ба галбанган яруу аялгуу бурштаг хэргүй хилэнцээс хагдсан сүр жухлан буйны олон бэлгээр чимэглэгдсэн бурхан болгоогчийн далай хэргүй хилэнцгүйн дээд бурхан эрдэм төгс баялаг их уул мэд хамаг амтан туслах нэг үнсэнгүйн туйла хамаг ертөнц бүхэнд амгланг өгхийн өргөл гагц бурхан та дээд утгуудыг үзүүлээд гаслангаас гитэлсэн амгланд оруулдаг үлээ. Үхэл үгүй амгалан үргэлж хайрлагч бөгөөд үнэн номын шаныг машид үзүүлэгч юм. Харуулсал үхэл үгүй их хотод хүргэгч хамаг амгалан гарах төгс жаргалангийн ороон амтны зовлон зүдгүүрийг гэтлэгэн зохиогч бурхан аймшиг зовлонгийн далаагаас төрлөктөн бүхний гэтлэгч амьрлангийн замд төрлөктөн бүгдийг машид оруулж амар амгалан бүгдийг төрлөктөн бүгдэд хайрлагч ямар жишээгээр таныг зүйрлэж үл чадна ямарчлан татагчийн бэлгүн эрд мин далай амтан бүгдэд таны нэг үүсэнгүй сэтгэл хийгээд асархуйн хүч болон арга хичээнгүй зэрэг авралт бурхан таны эрдэм ухааны далайгаас алин олон мянган голдий галвын туршч тусал нэг төдийч эрдмийг гүйцэд үзүүлэх дээд тэнгэрийн дотор тийм чадал үгүй. Эрдмийн их далайгаас эрдмийн төслийг аваад энэ мэт би товчлон хурааж номлов.
Alim mini hurasın boyun tuğni hüçer, amdın ted bugd, ded badud, hürh boltuğa. Udag daltan gürl buyu sudriyn amgiyn ded erhütgan himeh, ihülgün sudras bodsadwa bugdair magtsnan himeh 27-р бүлэг болоо. 28-р бүлэг түүнчлэн заларсан бурхад бүгдийг магтсан нь түүний дараа бодсод баруу чиракету судласан босоод номт хувцааны мөрөн дөөн болгож баруун өвдгөө газарт гатгаад ялч төгс нөхцөн бурхан хаан байгаа тэр зүгт алгаа хавсран сүгдөөд эдгээр шүлгүүдээр ялч төгс нөхцөн бурханыг илтэд магтв. Чадахчин гэх та олон буйны бэлэг цогт мянган үзэглэн эрдмийн чуулганаар чимэглэгдсэн агуухан дээд амарлан гуйг зүүлсэн алтан нар мэт гэрлийг нэн цацруулсан олон гэрл бадруулсан гэрлээр төгсөн элд өнгөөр дүүрэн их эрдэн мэт хөх цагаан шар гэндриа зис хийгээ цайвар болрын гэрл мэтээр очиртуулсан буруулыг сүрээж дарах хийгээд олон голди орны гээгүүлэн зохоогч барагдашгүй хатуу зовлон амирлуулан зохоогч барагдашгүй дээд амгалангаар цэнгүүлэн зохоогч дүрс дэрхтэн тодорхой харваас үзэглэнд хараад ханашгүй хинч үз байс байсах тэр үүний үсэн тогсны үдмэт үзэглэнтэй түмэн зүгий дүүрсэн үүр мэд сонин таалан нэн арун тоншгүй эрдмээр дүүрсэн төвлөрөл асархгүй дээд буйныг хураасан сайн арг элдв өнг төгөлдөр бөгөөд самади бодийн гишүүн эрдмүүдээр чимсэн маш цэнгүүлэн зохоогч тус эйгүүлдэгч магад амгалан гөгөгч амгалан гарахын орон маш гүн гүнзгий олон эрдмээр чимсэн мянган мянган оронд ив илхэн заларсан шөнийн галын гэрэл мэт гэрлээр үзэглэнтэй сансар октргүйд наран гүйцэд мандсан адил сүм буруул мэт эрдэн бүхэн төгөлдөр хамаг ертөнцийн орон бүхэнд төгсөн цагаан гүмүүда тарг сар мэт хийгээд цасны өнг ба сайн цагаан адил сайн галуунууд октргүйд эзлэх мэт шүдний эрхэс таны нүрийг чимжээ. Таны ямарлангүй нүрэнд сар мэт баруун тиш хуйлорсон дотроо багтаасан адил биндриадлийн лагшингийн цагаан гэрлэр октргүйн төвд нар мэт үзэглэнтэй. Худаг талтан гэрэл буюу судрын амгийн дээдэрхэд ган химэх их хүлгэн судраас түүнчлэн заларсан бурхан бүгдийг магтсан нь химэх 28-р бүлэг болоо. 29-р бүлэг төгсгөлийг хураасан. Тэгээд язгуурын охин тэнгэр бодсод ба самгчаая. Тэр цагт эдгээр шүлгүүдээр ялж төгс нөхцөн бурхныг магтв. Маш даруун номон самбат оюуныг эрхшээсэн, муу үлийн мөрөө сахтсан оюуныг эрхшээсэн, сансар нирваныг болгоосон, ариуссан оюуныг эрхшээсэн, сайтар нэнгэгэрсэн оюуныг эрхшээсэн дөмөргмөө. Аяа аяа бурхан хязгаарлашгүй сүр жуглаанд, аяа аяа сүн далай ба сүм буруул мэт, аяа аяа бурхны мэдлийн орон хязгаарлашгүй, удам бор цэцэг мэт машид нэн ховроо амтан бүгдийг даган барихын тулд даган барин тэтгэхийн тулд алим бэр судар амгийн дээд энэ мэтийг машид номлсон аяа хүний ихэд шагжаан эзэн язгуурын өх аяа аяа түүнчлэн заларсан их нэгүүсэнгүйн эзэн амарлангүй түүнчлэн заларсан шагжаан чадагчийн гэрхэд амгалан гин дээд нирваны хотод машид оршсон асар гүнзгий амарлангүй самади тууснуу сахтсан аврал дурхны явдлын орон түүнд машид оршсон хамаг шарваг тед бүгдийн биен хоосон хоёр хөлтний дээд бурхтын орш хонч хоосон хамаг юмс цөм бүгд хоосон болвоос хамаг амьтад хоосон чанараас үл хэтэр мөө ямар ч цагт бурхныг дурдан санах бүлгөө ялгуусныг сүзвэс үргэлжид гансрах буюу төгсгсөн бурханы нар таныг үзхийн тулд цаг үргэлжид юруулыг машид тавьж үйлд би үргэлжид байгаа газартаа өгдөг сөхрөн бурхны дүрийг бясалган машид санан татагдахын тулд нэгүүлсэн бисдэглэр дуудаж үйлд би ямглан заларсныг үзхээр машид бясалган
Аслангийн галаар бүхэнд бадарх болно. Үцхийн сэрүүн үсэйг надад үргэлж чадхаарал. Би таны дүрсийг үзэж маш их баясалхан. Нэгүсэнгийн үсээр намайг маш их цэнгүүлэн зохоо. Татагч та надад нэгүсэнгийг ярамран сойрох. Амарлангүй дүрийг үцхийг над хайрлан сойрох. Та тэнгэр сэлт амьдтыг аврагчүүлээ. Энэ мэж шаруг нарын биен хоосон бөгөөд амтан бүгд нь зүудний мөн чанартай тул окторгүй мэд окторгүйн мөн чанартай байна. Илб зэрэглээ усан туссан сар мэд итгэлт багш та нас луга төгөлдөр мөн. Тэгээд ялж төс нөгдсөн бурхан суудлаас ам босоод эсрэнгийн дуугаар зэрлэглэв. Язгуурийн охин тэнгэр чи сайн болоо, таач бас сайн болоо. Бурхан багш тийм хэмээн зарлаглаад язгуурийн охин тэнгэр бодсад ба самгчаая. Их охин тэнгэр Сарасвати тэргүүтэн тэнгэрийн охид тэдгээр бүгд. Их охин тэнгэр Шри тэргүүтэн охин тэнгэрийн чуулган тэдгээр бүгд. Мөн Вайшвана тэргүүтэн тэнгэрийн хаан тэд бүгд. Бүх нөхөд болон тэнгэр хүн Асур үнэр дэш зэрэг ертөнц бүгд даган баясаад ялж төгс нөгдсөн бурхны зарилгийг илтэд магтва. Хутаг далтан гэрэл буюу Судрын аймгийн дээдэрхэд хан химэх их хүлгэн судраас төгсөвлийг хураасан химэх 29-р бүлэг болоо. Хутаг далтан гэрэл буюу Судрын аймгийн дээдэрхэд хан химэх их хүлгэн судар төгсвө. Энэ буйны шимээр хамаг амтан сарвал оюун Билэг билгүүний чандад хүрч бурхны хоёр лагшин гэрхшээг болтугай. Энэ буйны шинээр биенэн даруй очир дарын хутгийг өтөр төргөн олж энэ уршлангийн нэг чамтны хоцроолгүй цагийн хүртний гэгэрлийн замд хөдлөх болтугай. Эрх хойд төрөлтөө Шамбалын орон төрөө тэндээсээ хамаг амтны тус энэ тулд төгс гэгэрлийн хутагт би зорих болтугай. Mani Padme Hum Mani Padme Hum Chandra Sigvandup Churane Dova Chijamaluba Dei Sa